За, Японы хичээлийн 5 дахь Японы цагаан толгойн маань 5 дахь хичээл маань хэлж байна. Энэ хичээлээрээ ра, ри, ру, ре, ро, тэгээд ва, н, во. За, я, ю, ё гэсэн нэртэй 11 үсэг үзэхнээ. За, хичээлд орцгоё. Ра, ри, ру, ре, ро. За, рагийн нэний үсэг байх нь тийм үү? Ра, ри, ру, ре, ро. За, сайн тогтолж авсан уу? Бичиглэл рүү орцгоё. Ра. 1, 1, 2. Ингээ хоёр зурлагтай ах нь. Мария. Рай, Раку, Хиранай, Марина. Дараагийнх нь ри. Римен. 1, 2. Мөри. Мори, Рин, Таринай, Чири, Рисуку. Дараагийнхан Ру. За, ингээд Ру хэсэг маань ганцхан зурлагтай. Үзэг салгалгүйгээр ингэж бичгэнэ шүү. Ру. За, Куру, Русу, Нору, Тору, Ару, Ширу. Дараагийнхан Ре. Нэг. Хоёр. За, ийм хоёр зурлагтай хана. Нэг. Хоёр. За, рей. Рей токо. Ирэру. Рэмон. Дараагийнхан. Ро. За, иймний зурлагтай хана. Тэ үзэг салгалгүйгээр ро ингэж чинэ. Ро ка. Тоторо. Курой. Торо. Оросу. За, рагийн нэрийн шинэ үсэг үтсгэе. Раку хөгжилтөх, рей жишээ, тору авах, ширү мэдэх, курой хар, оросу унгах, ширанай мэдэхгүй, куру ирэх, кунай ирэхгүй, таринай хөрөхгүй, мори аймат, мөри боломжгүй, нору суух, ару байх идиомс эхэлж байна. За, дараагийн үсэг рүүгээ орцгоё. Ва, во, н. Ва, во, н. За, ва үсэг байна. Нэг, хоёр. Вакай, варуй, вакару, вакаранай, вайшицу. Дараагийнх нь во буюу о гэж хэлэх хэрэгтэй. Во буюу о. Нэг, хоёр, гурав. За, яагаад о гэж уншиж байна гэхээр во үсэг маань о гэсэн нөхцөл болдог. О гэж дуудах нөхцөл болдог. О гэдэг маань Монгол хэлний харьяалалын ялгах цаахан дээр ялгал. Иг гэдэгтэй ижилхэнээр ортог. Жишээ нь одоо энэ. Корей гэдэг маань тэр гэдэг үгтэй. Корей о гэхээр тэрэг. За, намай гэхээр нэр гэсэн үг болно. Намай о гэхээр нэрийг. За, хон гэдэг нь байна. Ном гэсэн үг болно. Хон о гэхээр номыг. За, курума гэхээр машин. Курума о гэхээр машиник гэдэг үг болчих жоох байхгүй юу? Тэгэхээр энийг во буюу о гэж хэлэхээрээ за. За, дараагийнх нь н. Н. Гэхдээ дан энэ үсэг хэлж байгаа. Ямар нэгэн хойно уртаа ихшиггүй. Дангаараа энэ үсэг. За, кан тан на, кантанна, микан, маннака, хиннен. Тийм багт хойно уртаа ямар нэг ихшиг аваагүй. За, одоо харцгаая. Вакай гэхээр залуухан, вакару ойлгох, вакаранай ойлгохгүй. Хонго номик, танака-сан гэхээр танака сан гэдэг нь танака гэдэг нь хүний нэр, хүний нэрийн араас сан авдаг байгаа. Тэгээ танака сан о гэхээр танакагуаг, танакаг гэсэн утгатай болж байна. Кантана амархан, шиннэн. За, шиннэн гэхээр шин ном. Маннака яг дунд нь тэ. Намайо нэрийг, варуй муу, мина бүгдээрээ. За, дараагийн үсэг рүү орцгоё. Я, ю, ё.
자, 야, 유, 여. 야맨. 자, 야맨은 뭐야? 야맨. 1, 2, 3 гэж ийм зурлагтай шүү. 1, 2, 3. 자, 무시, 야마, 야수이, 야네, 야쿠, 야키니쿠, 하야이. 자, 다시 동시. 야마, 야수이, 야네, 야키니쿠. 자, 뜨겠, 하야이. 자, 다라키함. 유, 유맨, 닉, 허일. 자, 인치는 슬래, 인게, 닉, 허일. 자, 유카타, 가요이, 유, 어유, 어유모, 야모. 오시라, 야요. 자, 다카오시, 유카타, 가요이, 유, 어유, 어유모, 야요. 따라하기 함, 여. 여만, 닉, 허일. 닉, 허일. 자, 여나카, 여수, 여모, 여미, 여쿠, 여이. 여나카, 여수, 여모, 여미, 여쿠, 여이. 자, 하신 역사를, 여나카, 키르, 우즈돈트, 여모, 온샤, 카요이, 자흐나, 유카타 그래? 유카타 길자 유카타 자 야마 올 야수이 힘드 야키니쿠 샤르스마 하야이 호르탄 요코 닐렛 어유 할로스 야코 자 샤타 너 유카타 гэдэг нь Япон үндэсний одоо Монгол үндэсний дээл гэдэг шиг Япон үндэсний тийм хувцас хэлж ааш үндэсний хувцас за өсгнүүдээ дахиад нэг сэргээж цаацгаая ра ри ру ре ра ра ри ру ре ра 따라하기 함와와 보유 어응자 다란 야유여야유여자 자신 혹시 오시차에 부대를 파워 싸왔 오로 비다 전셔도 되래자 자 비용시 칠래 라쿠 레이 토루, 히루, 쿠로이, 어라수, 시라나이, 쿠루, 코나이, 다리나이, 머리, 무리, 너루, 아로. 와카이, 와카루, 와카라나이, 홍어, 타나카상어, 칸탄나, 신닌, 만나카, 나마요, 와루이, 미나. 요나카, 요모, 카요이, 휴크타, 야마, 야수이, 야키니쿠, 하야이, 요쿠, 어유, 야쿠. 자, 잉겟, 히라가나의 맨 히질도 오스쥬엔, 아, 다른 히질도 안 벤, 다른 히질도 볼 때, 두 바이스 때.